зүйлүүд явагдсан. Тэрхэн баяр мөрөгсөн. Яг л чоё нагад таавсан. Араас нь орж ирээд дуу ноо бөмбөгдсөн. За өнөөгийн үед бол одоо хаан сэрчин багт үлдсэн. Одоо нэг легионер. За цэрэн дөрж бөмбөгдсөн та сүрэг тоглоонд. За цаана хоёр тоглогч байна. Сайн буян баруунд нь байгаа. За бөмбөгтөө жоох удлаа да. Хангартын бүрэлдэхүүнээс хамгийн хууралтай эгүүж игүүрүүлж сайтоо штэ. Тэр нэлээд боломж гарах гэж үтсэндээ үндээр л ашиглах. За талбай алтергаатай байгаа. Уно хөндлөн амжуулт өгсөн араас орж ирсэн. За цогтоо. Төгсгөл харин жоохон ангалтгүй болчлоо. За уно бол энэ гой тоглосон би 3 4 тоглолчийг давуулаад өгсөн. За буцаа гараад ирсэн. За хөлн бүг одоо сурж байгаа, тоглож байгаа, хичээлж байгаа хүүхд залуучууд бол одоо чөлөө цохилтэн дээр бол одоо сатогийн Тасгаан нүдр бас тоглооны асуудал. Яг хаан сэрчим угаасаа легионерийн хувьд за Монгол тоглогч нарын хувьд гэсэн бүрэлдэхүүн нутгаа гэдэг дээдлийг үзэж байгаа нь бүгд сайн мэдж байгаа. А гэхдээ ийм байдалтай одоо тоглож яхад голуудыг одоо голчилж оруулаад тоглосон. Төмөр очир. За дамжуул бол тэмүүлэн дэр гэсэн байна. Тэмүүлэн шууд цохиж байна. Хаалтан дурсан. За саяын цэрэн дөржих төрөл гэхдээ бас за сайто хата урагшин хийсэн. Эрхэн баяр мөргөөд за хангард их авцсан шүү. Уно. За чухлангаас нааша. Багийн цогцолжуулагч Эрдэнэрийн хувьд бол өөрөө бас юм сэтгэл зүйч мэрэгчлээ шүү дээ. Тэгээд тамирчтайгаа бас их ярддаг энэ асуудлууд дээр сэтгэл зүйн талаас нь бас нэлээд ажилддаг. Тэгээд өнөөдөр сайн буй юм бол хаалгуур хийсэн ихний цохилт нь ингээ гол болж байна. За ихний үед нэг цохих гэж үзсэн тэрэн дээр нь бол За уно дамжуулсан. За хаан сэрчин баг хамгаалал сөрөг тоглоход явсан. Уно баруунда гаргасан. Жохлон. За наагур нь анх хоёр бас гүйж байна. 23 оноо доллар ороод ирэн гэсэн үг. За уно баруунда гаргасан. Яг гоё хамгаалалттай асан шүү дээ. Ямар сайн мэдрвэ. А сато байсан байна, арахгүй арахгүй. Гоё хамгаалалт. За. Хоосон бэлтгэл сургуульт бол бүгд л хийж байгаа. Цэрэн дөрчийн үед өнөөдөр яг тоглолтод болоод ишгүй хууралтууд, хамгаалалтууд өөрөө тоглоход бүмбэг эзэмшиж байгаа. Ялчгүй илүү баг нь хожиж байна. Илүү тоглосон баг нь хожиж байна. Өнөөдрийн тоглолтын дээр бол хангард бол ялчгүй илүү байлаа. За. За баруун зүгт гараад ирсэн хаан сэрчин багийн довтолгоо шаардлагагүй л хичгэр. За сайто мөргсөн. За 5 минутыг нэмж байгаа юм байна. За хоёр. Орд нэг хоёр. Аа, шилжүүл нэг хоёр, хордоо. Хоёроо бай. За,